Хятад улс авлигатай амралтгүй тасралтгүй тэмцэх цааш шалтгаан нь юу вэ? Хятадын ерөнхийлөгч асан Жан Зэмин авлига бол нам төрийн бэйдэх хорд хавдар, түүнийг өөхшүүлвэл манай нам улс төрийн эрх мэдэл социалист шинчиллийг нураах болно гэж хэлж байж. Түүнийг залгамжлагч Хуужин Тав мөн л авлига бол намыг устгаж цаашлаад улс орныг чунах аюултай гэж хэлсэн нь бэ. Тэд хэлж байсан харин одоогийн ерөнхийлөгч Си яагаад ийм хүчтэй тэмцэх болов? Учир нь сүүлийн 30-аад жилд авлигын цар хүрээ төр засгийнхны баярхсан амьдрал тансаглал асар ихсэж ард иргэдийн дургуутлыг хүргэх төвшөнд хүрсэн юм. Хятадууд түүхэндээ төр засагт хамгийн ухаалаг, шударга, нийгмийн төлөө сэтгэлтэй хүмүүс ажилдаг. Тэд бүхнийг мэдж, шийдэж чаддаг гэж Күнзийн үеэс итгэж иржээ. Гэтэл өдгөө төр засагт байгаа хүмүүс тийм биш болох нь танигдахаар улс төрийн бүх системд иргэдэн итгэхээ болж, эргэлзэж эхэлснээр төрийн тогтолцоонд аюул учруулж эхэлсэн юм. Тийм ч учраас авилга нь хятадын төр засгийн оршин тогтнох эсэх асуудал болж эхэлсэн учраас түүнийг устгаж арилгахаас өөр сонголт байхгүй гэж ерөнхийлөгч Си Цзиньпин үздэг юм. Тэр авилгыг үндсээр нь арилгахын төлөө чадах бүхнээ хийн, амьдрах өөхөх хамаагүй, миний нэр төрч хамаагүй гэж улс төрийн төвчөний нэгэн хурлын үеэр хэлж байв. Олон жилийн тэмцлийн үр дүнд хятад улс авилгатай тэмцэхэд үлэмж амжилт гаргаж байгааг дэлхийн нийт ажиглалт сууна. Авилгатай тэмцэх газраас хүргэлээ.